Монгол улс их сургуулийн физикийн ангид 4 жил цуг оюутан байсан. Бидний оюутан байна гэдэг бол зүгээр нэг хичээлийн цагаар хамт байна гэсэн үг шиг, ер нь тэр үед оюутан байна гэдэг бол бараг хамт амьдрна гэсэн шахуу ийм утгатай ийм амьдралын мөч байсан та. Хулаанго моос ирсэн. Тэгээд ерөөсөө чэгээр онцгүйхэд ирлээ гэж тэгээд би их сонирхож харж ирсэн. Алтууич гэсэн бас намайг ирээд их өөрө сонирхож харсан юм гэсэн. Яг дүүд нөгөө номын уншижсэн зохиолч Эрдэнэгийн хүү энд байдаг юм гинэ гэж бас намайг их сонирхож харж ирсэн. Яг тэ би нэг тийм онц сурлагт нэртэй нэг тийм жоохон бэртгэчтэй нөхдийг бол их харж ирсэн л та. Харин Алтууиг бол их өөр онц сурлагт байсан. Алтууиг маань бол манай ангийн дарга байсан юм. Би Алтууигийн нэг эмийг л их онцолж хардаг байсан. Ер нь их онцгой чанар байсан. Тэр бол өөрийгөө их бодиттойгоор үнэлүүлж, тэр бодиттойгоор үнэлсэн зүйлд өөрийгөө эргэж би хин бэ гэдгээ таньж мэдэх ийм зарчмыг л их тууштай барьсан. Одоо бол юу юугүй шударга гэдэг үгийг уг нь Алтууиг их зөксөн. Би гэхдээ энийг их хэрэглэх одоо дуртай биш байна л да. Өөрөөр хэлбэл энэ үгийг одоо хэн хамаагүй хүнд нааж хилээд байдаг бол суучраас жоохон өлөг болсон болчиход байна л да. Тэгээ миний төрөний хэлтэг Алтууиг ерөөсөө л нэг барьдаг зарчим. Ерөөсөө имийг яг бодиттойгоор одоо үнэлж түүнд бодиттойгоор хамтах хэрэгтэй. Уг нь бол энэ бол шударга байх гэсэн зарчим юм.